Та одоо давхар дээл, тэгэхдээ бас нэлээн хүнд давхар дээл өмсөх болж байна. Тэгэхээр танд захих үг байгаа юм. Яамдууд чинь аж ахуйн ажил хийдэг боллоо. Гавь дарга. Тэрийг та мэдж байгаа тий. Бодлого боловсруулах ёстой яамдууд аж ахуйн алба хийгээд байгаа. Энэ ерөөсөө болохгүй. Тэгэхээр нөгөө бодлого боловсруулалт чинь алдагдсан. А дээрэс нь их замбраагүй байгаа. Одоо жишээ нь зөвхөн усны асуудал гэхэд таван яаманд харьяалагдаж байгаа жишээний ийм байгаа юм. Тэгэхээр нөгөө захиргааны ерөнхий бүдүүвчээ бас эргэж харах цаг болсон юм шиг санагдаж байгаа юм. За та бол уул уурхай мэргэжилтэй хүн юм байна. Аа тэгэхээр та бол одоо гадны хөрөнгө оруулагч нартай дотоодынхоо уул уурхайн компаниудтай учраа олоод ажиллаж байх нэг зүйлийг битгий мартаарай. Уул уурхаагаас Монгол улс санхүүжиж байгаа нь үнэн. Гэхдээ та байгаль орчныг, байгаль орчны сэдвийг, дээрэс нь энэ усыг хэзээ ч битгий мартаарай. Монголын төр байгаль орчин, унаган байгалаа хамгаалах ёстой, усаа авч үлдэх ёстой, бэлчээрээ авч үлдэх ёстой, цөлжилтийн эсрэг ажиллах ёстой. Энийг анхаардаг тийм шадар сайд байгаарай гэж захъя. Дээрэс нь Гавьяга дараа нь баяр хүргээч. <laughs> За та би түрүү хэлсэн дээ яамдууд одоо аж ахуйн ажил хийгээд байна. За зарим сайд нар чинь мөрдөн байцаагчийн ажил хийж байна. Бүр шоронгийн хуйгийн ажил хийдэг боллоо. Энийг болиулмаар байна. Сайд бол ерөөсөө л бодлого боловсруулдаг хүн байх ёстой байхгүй юу? Тэрнээс биш одоо хүн мөрддөг, шалгадаг, хүнийг гүтгэдэг тийм байх ёсгүй шүү. Улс төрийн ороо бусгай байдал одоо ингээд дуусах ёстой. Энэ дээрээ анхаарч эв нэгдлийг нэлээн сайн дэмжиж хангаж ажиллаарай гэж хүсье. Зөвхөн яамдууд сайд нар бодлого боловсруулдаг байх ёстой. Өс хонзонгоор ажил хийдэг зарим хүмүүсийг тэрийг болиулна үсттэй. За тэгээд амжилт хүсье.